Сайн байцгаана уу эрхэм хүндэт ноён талагтай нараа. Сайн байцгаана уу эрхэм хүндэт зочдоо. Сайн байцгаана уу эрхэм хүндэт Сүхбаатар аймгийн Эрдэмтэн мэргэн доктор профессор багш нар, сурагч нар, Монгол улсын төрийн түшээ Сүхбаатар аймгийн эрхэм удирдлагууд та бүхэндээ энэ өдрийн чин сэтгэлийн халуун мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлж хүндэтгэн өсөж байгааг минь хүлээн авна уу. Юрий Малчны хотноос ертөнцийн дэвжээнд гаргаж, ерхэг найгсан талаас 9 гарагт хүргэж, багш та хүүхэд шуугсан их өргөөний эзэн юм, багш та хүсэл долгисон ирээдүйн замын их юм аа. Тэртээ он жилүүдэд энэ сайхан мөртүүдийг тэгэн алдар тэрөө наригч хэлсэн байдаг. Тэгэхээр өнөөдөр Сүхбаатар нэг мөрөөдөл төрийн бас байгууллага зохион байгуулж байгаа. Шилдэг багш шалгаруулах уралдааны маань дүн гарч аваргуудаан шилдэгүүдэн тодруулахад бэлэн боллоо гэхэд өчтөө хамтдаа бие биендээ баяр хүргэцгээе. Баяр хүргэе. Сүхбаатар аймгийн залуус нэгдэж, Сүхбаатарчууд боловсролдоо анхаарч, боловсролыг дээшлүүлж, энэ шатыг ахиулж, Монгол улсдаа тэргүүлэх тэр том зорилгыг тавин ажиллана гэдэг бол гайхамшиг юм. Энэ гайхалтай зүйлийг бас дэмжин ажиллаж байгаа. Сүхбаатар аймгийн засаг дарга намын газар, засаг дарга иргэдийн хурал, улсын хурлын эрхэм гишүүд, цааман одоо хамгийн гол нь энэ нутгийн эрдэмтэн мэргэн багш нартаа туйлын их талархлыг илэрхийлж байна. Та бүхэндээ баяр хүргэе. Ингээд Сүхбаатар нэг мөрөөдөл төрийн бас байгууллага зохион байгуулж байгаа шилдэг багшаан шалгаруулах хуралдааны дүн гарч инх аваргуудаан тодруулахад бэлэн боллоо. Ингээд энэ арга хэмжээг албан ёсоор нээж үхэл нүхмэн Сүхбаатар нэг мөрөөдөл төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн IDC группийн ерөнхийлөгч оюн Баярхүү таныг тайлснаа. Хүндэтгэн өрье архим зочдоо хүлээн авна. За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн минь төргий. Маска тайлж байгаа дээр чи. За үг хэлхийнхээ өмнө би бас тайзнаа Сүхбаатар нэг мөрөөдлийнхөө залуусыг өөрөх хэрэгтэй гэж бодож байна. Яагаад гэвэл би энэ тайзан дээр үг хэлэхдээ миний ар зогсох хүмүүсийг төлөөлж үг хэлэх юм байгаа. За тэгээд тайзан дээр манай Отгонбаатар, Баярхүү, Мөнхбаяр, Эрдэнэбат, Анд, Мөнхтуяа, Мөнхсүх, Архичаа базар, Мөнх учрал, Баццэг гэд манайд бүгд гараад ирээрээ. За халдвар хамгааллын дэглэмээ бариад бүгд шинжилгээ өгсөн байгаа шүү. Тийм болохоор сайн зовхон байхгүй. Юуны өмнө Сүхбаатар аймгийн боловсролын салбарыг манлайлан ажилтдаг та бүхэндээ Эрдмийн баяр буюу 2021 оны 9 сарын 1-ний өдрийн халуун мэндийг хүргье. Сүхбаатар нэг мөрөөдлийн залуус бид нар нэгдээд 2018 оноос үйл ажиллагаа явуулж эхэлсэн байгаа. Сүхбаатар аймгийнхаа цаашлаад улс орныхоо хөгжил дэвшилт нэмэр болох нийгмийн сайн сайхны төслүүдийг олныг хэрэгжүүлэхээр зорин ажиллаж байна. 2019 оны 11 сард ковидын нөхцөл байдал хүндрэхээс өмнө Сүхбаатар нэг мөрөөдлийн залуус бид нар Сүхбаатар Эдүү форум буюу Сүхбаатар аймгийн боловсролын хэлэлцүүлгийг хийсэн байгаа. За 2019 оны тухайн хэлэлцүүлгээр ямар зорилтыг тавьсан бэ гэхээр Сүхбаатар аймгийн дунд боловсролыг ойрын хугацаанд Монгол улстай тэргүүлэх болгоё. Тэхийн тулд хэд хэдэн хөтөлбөрийг хэрэгжүүлэе гэж зорилт тавин ажилласан байгаа. За эдгээр хөтөлбөрүүд дундаас хамгийн гол одоо үр өгөөж өндөртэй хөтөлбөр буюу багш нарын хөдөлмөрийн үнэлэмжийг дээшлүүлэхээр зорин ажилласан Сүхбаатар аймгийн шилдэг багш шалгаруулах 2020 уралдаан маань өнөөдөр ингээд эхний шатныхаа шалгаруулалтын дүнг танилцуулж шагналаа гардуулахад бэлэн болоод байна.
За эхний шатны шалгаруулалтын хувьд 2020 онд явагдах байсан. Мэдээж нөгөө 2020 оны Олимп 2021 онд болсон шиг дэлхийн хэмжээний асуудал үүссэн учраас өнөөдөр эхний шатны шалгаруулалтын шагналыг гардуулахаар бүгд цугларсан байгаа. За тэгээд цаашдаа одоо өнөөдрийн үйл ажиллагаан дээр бас нэлээд олон сюрпризүүд, сонирхолтой зүйлс, ер нь боловсрол сэтгэл тавьж байгаа хүмүүсийг аль болох бүгдийг цуглуулахыг зорьсон. Мэдээж энэ заалан дотор бол багтахгүй учраас төлөөлөл цуглуулсан байгаа шүү. Тэрийг бас ойлгоорой та бүхэн. За тэгээд өнөөдрийн нээлтийг Сүхбаатар аймаг Монгол улсдаа 1 номерын боловсрол олгодог аймаг болгохын төлөө зүтгэе гэж нийт багш нартаа, нийт сургуулийн менежерүүд, захирлууд, боловсролын салбарыг дэмжин ажиллаж байгаа та бүхэндээ мөн Сүхбаатар аймгийн удирдлагуудаа бүгдэнд нь Сүхбаатар аймгийг Монгол улсын 1 номерын боловсрол олгодог аймаг болгохын төлөө зүтгэе гэд өнөөдрийн шагналын арга хэмжээ нээснийг мэдгдээ. За залуустай баярлалаа. Наран мандах нутгаас энэ гайхалтай санаачлага эхлэж монголчуудын боловсролын төвшин хэд хэдэн шатаар ахна гэдэг бол энэ гайхамшиг юм аа. Ингээд өнөөдрийн танхимд хорон зуулсан эрхэм багш нартай дахин талархлыг илэрхийлье. Өнөөдөр бол одоо 9 сарын 1-ний өдөр, ерөөсөө бидний баярын өдөр, энэ гайхалтай өдрийг бол хүүхэд насндаа эргэж утсан юм шиг үргэлж бид санаанд дурсаж ингэж баярлаж явдаг. Ийм учраас өнөөдөр хамгийн гайхалтай хүмүүс болох багш нараа алдар шуулан дуулах ёстой гэж ойлгож байна. Ингээд та бүхэн юм Монгол Улсын соёлын тэрэгний ажилтан дуучин Ундралыгаан багшаан дуулыг мэн гайхалтай дууг хамтдаа дуулцгаая гэж эрхэм дуучнаа тайлснаа. Хүндэтгэн өрье. Хүлээн авна уу? Багш нартай баярын мэнд хүргэе. Бүгдээ хамтаа дуулъя. Замик зачукста Орелдек марти макштани Öçünges bahar surig makyadone Öçünges bahar surig makyadone Чукста Үцрийг сүл хүчгийн гоцаачукста Үнэхээр хармаар димагштаны Үрдгай ходон сайхан надрыг магтя Үнэхээр хармаар димагштаны Үрдгай ходон сайхан Maria
Бүх багш нартаа сайн баярын мэнд төргий. 9 сарын 1 болгон бүх багш нарын ер нь ингээд сурагч байсан хүн болгон ингээд ерөнхий боловсролын сургууль оюутан цагаа төгсөөд гардаг те. Тэгээд 9 сарын 1 бол хүн болгоны зүрхэнд хамгийн сайхан өдөр байдгаа. Тэгээд ялангуяа багш нар та бүхний маань хувьд бол дахиад шинээр ирж байгаа хүүхдүүдтэйгээ шавнартайгаа уулзах юм гайхалтай сайхан мөчөө. Тэгээд дахин та бүхэндээ 9 сарын 1-ний баярын мэнд өргөнд дэвшүүлье. Тэгээд өргөжлүүлээд та бүхэндээ зориулаад Гүр Азрын шүлэг Эрдэнэтийн аялгау сайхан чимда Монгол хүн болж төрөх гэдэг дууга өргөн барья. Хүлээж авна уу.
Тэгсэн чинь та Монгол хүн болж төрөх. Өндөрлөлтөнд баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Одоо надад л ахиж 9 сарын 1 ирэхгүй гэж бодохоор бас жоохон сэтгэл дотроо бол их сонин санагддаг. Яг тэгэхээр 10 жилийн тэр гайхалтай дурсамжууд, хайртай багш нар минь хамгийн их айдаг хүмүүс маань энэ төр байдаг шүү дээ. Би бол 10 жилдээ математикийн багшаас их айдаг байлаа. Тэгсэн ер нь эргээд бодоход надад хамгийн хайртай хүмүүс маань математикийн багш маань байсан юм байна. Тэгээ би та бүхний бас нэгэн эрхэм хүнийг тайзнаа өрж өгөөлөөч гэж хүсэж байна. Манай баярхуу бид хоёр их сургуульд, манай Монгол Улсын их сургууль, би соёлын сургуульд хамтдаа сурдаг байлаа. Тэгээд баярхуу маань одоо муйс төгснөөс хойш нэг 6-7 жилийн дараа байлаа дахиад шалгалт өгсөн чинь 1000 гаруй хүүхдээс баярхуу 15 төлөв 5 төлөж хасч ирсэн юм байлээ. Тэрийг харчаа би бүр гайхаж ирсэн ч та. Чи юм мартдаггүй юм уу? Тэгсэн даан чи багш сайн хүн байж бас. Ингээ би манай баярхуугийн одоо математикийн багш Эрдэнэ өгшигаа тайзнаа хүндэтгэн урьж байна. Та бол одоо супер математикийн багш хөө юм гэдгийг бол таны шавнарыг олон баталж харуулж ирсэн. Эрхэм багшигаа тайзнаа хүндэтгэн урья. Үг хэлнэ үг хэмээн орж. Би нөгөө үгээ энэ дээр бэлдсэн юм аа. За өнөөдөр их баяртай өдөр болж байна. За тэгээд Сүхбаатар аймгийн боловсролд тэр байтугай одоо Монгол Улсын боловсролын хэмжээнд одоо түүхэн цоошин ийм үйл явдал болж байгаад та бүхэнд одоо баяр хүргэе. Та нар бол энэ бүгдийг гэрч болж байна. За багш нар та бүхэн олон сайн шавьтай, олон сайн боловсон хүчин бэлдсэн. Улс орныхоо эдийн засгийг чирж авах олон сайн бизнесмен, татвараар одоо чирж авсан олон сайн бизнесмен, олон мундаг хүмүүсийг төрүүлсэн юм гавьяатай хүмүүс. Нэг мөрөөдөл төрийн бас байгууллага болоод одоо бидний шав Төмөр уугийн баяр хүүгийн хувьд бол нэг онцлог байна. Хэдийгээр одоо ингэж улсдаа одоо татвараа төлж улс орноо одоо авч явахын зэрэгцээ, нутаг орноо гэсэн сэтгэлтэй, аймаг орноо гэсэн сэтгэлтэй ийм мундаг залуус байгаад одоо багш хүний хувьд одоо том баяртай байгаагаа хэлэх хэрэгтэй байна. За баяр хүүгийн хувьд бол олон одоо тийм мундаг чанар бий. За би одоо багаас нь одоо мэдхийн хувьд баяр хүүгийн талаар хэдэн үг хэлье гэж одоо хэмээв. За ер нь бол одоо нэг үе баяр хүүгээ одоо мундаг математикч болж одоо олон асуудал шийдсэн ийм одоо хүн болно гэж санаж явсан үе бий. Гэхдээ одоо энээс илүү мундаг чанартай маш олон хүнийг бэлдэх ийм нэг хүн өсгөж байцсан тэр үедээ мэдсэнгүй. Одоо ингэж одоо бодохоор баяр хүүдээ баяр хүргэе гэж бодож байгаамаа. За та бүхэн мэдж байгаа өнөө хавар одоо санал тавиад 2020-21 оны хичээлийн жилийн төгсгөл дээр одоо над санал тавиад ингээд математикийн сургалт явсан. За энэ сургалтанд бол одоо маш олон хүн тусалж дэмжсэн. Энэ бүгдийн талаар жич одоо би одоо баярсан таларснаа илэрхийлнэ. За энэ сургалтын дээр бол одоо сургалтууд олон юмыг бас над нээж харуулах ийм одоо боломж өрдүүлсэн. За тэгээд энэ сургалтаас би ажихад бол юу гэж мэдэгдэж байна вэ гэхээр би одоо тэр сургалтанд одоо хүүхдүүдийн хандлага өөрчлөх маш олон зүйл ярьсан. За тэрэндээ одоо бас ихтгэл төрүүлэхүйц нэг үгийг байнга хэлдэг. Энийг юу гэж хэлж байгаа вэ гэхээр багш нар та нартайгаа холбохын тулд хэлж байгаамаа. Юу гэж хэлдэг вэ гэхээр яагаад гэдгийг мэдэхгүй Сүхбаатарын хүүхдүүд бол оюуны их өндөр одоо потенциалтай. Яагаад гэдгийг мэдэхгүй Сүхбаатарын хүүхдүүд бол залах уу гэж би хэлдэг байсан. Энийг би юу гэж хэлж байгаа вэ гэхээр байгалийн тэр чадамжийг бол эзэмшихэд хэцүү. Залах уугууд багш нар бид нар засч болно. Ингээд бид нарт бол маш олон нөөц байна, маш их боломж байна. Бид нар хэн нэгнийг гээхгүй гэдэг нь хэн нэгний сурах боломжийг алдуулахгүйгээр урагшлах боломж байгаа. Энэ бүгдийг одоо амжилтанд хүрэхийн тулд одоо энэ баяр хүүгийн санаачилсан нэг мөрөөдөл нэг сарангийнхан бол одоо Монгол улсын хэмжээнд байхгүй ийм өндөр шагналын сантай ийм уралдаан зохион байгуулж байгаад бидэнд бас их боломж олгож байгаа шүү. За та бүхэн минь амжилт гаргаарай. За би одоо нөгөө юм харахгүй байгаа учраас энэ үгээ уул нэг сайн бэлдсэн юм. За өөрийнхөө зоргоор ярьчлаа. Ингээд сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай Сүхбаатарчуудаас Монгол улсад тэргүүлэх олон мянган скейтнүүд төрөх болтугай гэж өрөөе.
Эрхэм багш тань баярлалаа. Багшийн эрдэм шавьяас гэж гоё үгүй. Тэм учраас өнөөдөр одоо манай Эрдэнэ багшийн олон шавнар Монгол улсын одоо өнцөг болон бүрт дэлхийн өнцөг болон бүрт ажиллаж амьдарч алдар гавьяаг нь зураатуулж яваа гэдгийг бол одоо энд хэлэх зүйтэй болов уу гэж бодож байна. Эрхэм багштай баярлалаа. Таны цаашдаа амьдрал сайн сайхан өгсөе. Хэрхэм зочдоо Сүхбаатар нэг мөрөөдөл төрийн бас байгууллагаас зохион байгуулж байгаа шилдэг багш шалгаруулах хуралдааны дүн гарсан. Энэ доргом өчид бас одоо эрхэм багш нартай шагналыг гардуулахад бэлэн боллоо. Ингээд шагнал гардуулах эрхэм зочдынхаа нэрсийг даавхандад өрдөе. Сүхбаатар аймгийн засаг даргын орлогч Мөнгө Сая таныг тайснаа хүндэтгэн өргөж байна. За Сүхбаатар нэг мөрөөдөл төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн Баярхүү таныг хүндэтгэн өргөж байна. Сүхбаатар нэг мөрөөдөл төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн Мөнх Баяр таныг тайснаа хүндэтгэн өргөе. За мөн багш Төвшин Жаргал, багш Адиажов, багш Оюун цэцэг нарыг шагнал гардуулна хэмээн тайзнаа хүндэтгэн өргөе. Энэ ташрамд ямар багш нар шагнал гардан авах бол, ямар багш нар шалгарсан бол, ямар багш нар одоо өнөөдрийн энэ тайзнаас шагналтай буух гэсэн олон одоо зочдын сэтгэл догдлол олон зүйлийн дотор бас ажиглагдж байна. За ингээд шагналыг та бүхэнд уншихад бэлэн боллоо. Эрдэмтэд анхаарал хандуулно. Сүхбаатар нэг мөрөөдөл төрийн бас байгууллагын зохион байгуулж буй Сүхбаатар аймгийн шилдэг багш шалгаруулах хуралдаан 2020-ын 1-р шатанд шалгарсан тул баяр хүргэе. За жаргал сайхан ирээдүйн сан, Баярхүү Foundation Family сан Сүхбаатар нэг мөрөөдөл төрийн бас байгууллага гэсэн байна. Энэ хүн бол Баруун Урд сумын 4-р сургуулийн багангийн багш Алтан Туяа таныг тайзнаа хүндэтгэн өргөж байна. Танд баяр хүргэе. За батламж мөн одоо мөнгөний шагналын хамт гардуулж байна. Танд баяр хүргэе. Аз жаргал эрүүлэх сайн сайхныг хүсье. За бүгдээрээ баяр хүргэе гэж байна. Дараагийн багшийн нэрийг дурдъя. Баруун Урд сумын 1-р сургуулийн багангийн багш Дэ Уран Туяа таныг өргөж байна. Танд баяр хүргэе. За шилдэг багш нарын нэрсийг хараараас нь дурдж байгаа. За бид одоо нөгөө коронавирустай их хэцүү нөхцөл байгаа учраас гэхдээ өнөөдрийн одоо энэ дэрсэнд очиж бүгд шинжилгээг өгөөд одоо халдвар хамгаалалтын дэглэмээ сайн барьж байгаа учраас би бас нэгэн зайтай дурдж явах нь. За дараагийн багш Баруун Урд сумын 3-р сургуулийн багангийн багш С Урт насан танд баяр хүргэе. За батламж мөнгө шагнал. За дараагийн эрхэм багш Сүхбаатар аймгийн Асгат сумын багангийн багш О Инх Туул танд баяр хүргэе. За та шагналтай гардан авна уу? За батламж одоо мөнгө шагналын ам гардуулж байна. Манай шагнал гардуулж байгаа зочид жоохон урагшаа гарч гардуулж өгөөрэй. Зочдойгоо шагналыг. За. Баруун Урд сумын 2-р сургуулийн багангийн багш Б Отхон Чимэг танд баяр хүргэе. Та шагналаа гардан авна уу?
За шагнадаа гардан аваад гардуулж байгаа эрхэм зочдынхаа хамт тусалгын зургийг татуулаарай. Эрхэм багш нартай баяр хүргэе. Ардын олон хүүхдийг авьяас бэлгийг нээж алдаршуулж тэдэнд эрдэм мэдлэг боловсрол гэж хамгийн чухал зүйлийг өгч байгаа эрхэм багш нартай баярлалаа. Дараагийн шилдэг багш Баруурт сумын 1-р сургуулийн математикийн багш Б Баасанхүү. Танд баяр хүргэе. Та шагнадаа гардан авна уу? Ардын боловсролын тэргүүний ажилтан гэмээр гайхалтай тэмдгийг ингэртэн зөөсөн олон багш нар шагнадаа гардан авч байна. Та бүхэндээ баяр хүргэе. За Баруурт сумын 4-р сургуулийн математикийн багш Д Мөнх Гэрэл танд баяр хүргэе. Та шагнадаа гардан авна уу? Баруурт сумын 3-р сургуулийн математикийн багш О Шин Зөрг танд баяр хүргэе. За багш нартаа батламж 3 сая төгрөгийн шагналыг гардуулан өгч байна. За мөнгийг бол одоо бид нэр бас гардуулан өгч байгаа. Баяр хүргэе. Скватер сумын математикийн багш Г Дүлгүн танд баяр хүргэе. За Баруурт сумын 3-р сургуулийн Монгол хэлний багш С Дорж Дулмарагчаа танд баяр хүргэе. За батламж 3 сая төгрөг шавнаран сайн бэлдэж тэдний сурлага боловсрол бүх зүйлээр анхаарч эргэлсэн ажилтан одоо гавьяа амжилт гаргасныг тань үнэлж энэ шагналуудыг гардуулж байна. Баяр хүргэе. Баруурт сумын 4-р сургуулийн Монгол хэлний багш Б Баттулга танд баяр хүргэе. Дарган сумын Монгол хэлний багш А Цэрма танд баяр хүргэе. Та шагнадаа гардан авна уу? Заман батламж 3 сая төгрөгийн шагналыг инхүү гардуулан өгч байна. За шагналыг Скватер аймгийн засаг даргын орлогч Мөнх Сая, Скватер 1 мөрөөдөл төрийн бас байгууллагын удирдах зөв бүлгийн гишүүн Мөнх 2, Скватер 1 мөрөөдөл төрийн бас байгууллагын удирдах зөв бүлгийн гишүүн Баяр Хөө, багш Төвшин Жаргал, багш Адиажов, багш Оюун цэцэг нарын инхүү гардуулж байна. За энэ торгон мөчид баярын сэтгэлдийг тайзнаас хуваалцсан хэмээн Баруурт сумын 3-р сургуулийн багангийн багш Урт насан багшийг тайзнаа хүндэтгэн өрье. Та өнөөдрийн одоо баярын сэтгэлдээ энэ торгон мөчид хуваалцсан уу гэж таны хүндэтгэн өрье. Урт сургуулийн багангийн багш Урт насан таныг өрж байна. Цогтой халуун мэндийг хүргэе. Өнөөдөр одоо Сүхбаатар аймгийнхаа одоо боловсролын байгууллагт 21 жил ажилласныхаа одоо хүч хөдөлмөрийг үнэлүүлж, дүгнүүлж, шилдэг багшаар шалгарсанд маш их баяртай байна. За нийт шилдэг одоо болсон багш нартаа бүгдд нь одоо маш том амжилтыг хүсэн өрөөгөөд бүгдээрээ одоо цаашдаа боловсролынхоо төлөө одоо хүүхдүүдийнхээ одоо сурлагын төлөө одоо чин сэтгэлээр ажиллана гэдэгтээ бол итгэлтэй байна. Бүгдд нь амжилт хүсье.
За багш нарын тайзны урдлаар бүгдээрээ зогсохыг хүсэж байна. Манай багш нар бас шагнад тогтоосон ч урагшаа зогсчих. Одоо нөгөө коронавирустэй үе учраас ингээд бөөндөө зураг авах болохоо хичээдэн шүү дээ. Та манай багш нар урдлаараа зогсчих. Тэгээд хэдүүлээ сайхан дурсгалынхаа зургийг татуулъя. Бүх багш нартаа баяр хүргэе. За шагнад гардуулсан болон шагнад гардаж явсан эрхэм зочдтой баярлалаа. Би дараагийнхаа нэгэн эрхэм хүнийг тайзнаа өргөхөд бэлэн боллоо. Нутаг орныхон төлөө, аймгийнхаа төлөө, унсан газар угаасан усныхаа төлөө олон зүйлийг өвчтөд бүтээж байгаа олон мундаг залуус бий. За түүний би бол дотроо бол төлөөлнө гэж бодож явдаг. Ингээд та бүхний өмнө би Сүхбаатар аймгийн засаг дарга ноён Идрүү таныг тайзнаа үгэлж баяр хүргэнэ хэмээн хүндэтгэн өрье. За энэ сайхан цэлгэр тахимд цуглацгаасан нийт багш сурагчид за мөн урилгаар ирсэн хүндэж очид та бүхэндээ энэ орооны амар амгалан айлтгая. За арга хэмжээ эхлэхэд багшийн тухай дуу явсан чи үнэхээр бас огшоод өөрөө ирэхгүй бид нар чинь бүгдээрээ сая бослоо. Ягаад тэгэхээр энд байгаа манай их хурлын гишүүн, манай орлогч, за миний бие энтер ингээд ажил амьдралынхаа гарааг энэ багш хэмээх ийм сайхан одоо нэр хүндтэй ажлаас ажил амьдралынхаа гарааг эхэлсэн учраас бидний ажил амьдрал ч гэсэн ийм бас өөдөө сайхан явдаг гэдэгт бол бүрэн итгэлтэй байдаг. Монголын нэг мөрөөдлгээд энэ сайхан залуучууд маань санаачлаг гаргаж Сүхбаатар аймгийн боловсролын төвшинг урагшин ахиулахад жинтэй тов хом нэмэр оруулж байна. Энэ маань ч гэсэн эхнээсээ үр дүнгээ өгч сая эсэлтийн ерөнхий шалгалтаар нийт дундаж оноогоор Сүхбаатар аймаг 21 аймгаас 6-т явж байна. 6 дугаар байр гэдэг бол бас тийм шамлахаар амжилт биш ээ. Манай залуучууд бас багш нар сурагчдаа ингэж дэмжиж бас чадж байна. Аймаг орон нутгийн зүгээс ч гэсэн бас багш сурагчдаа дашуур өгөх өөднөөс зөвхөн барилга байшинг тооцохгүйгээр шууд сурагчдаа очих, шууд багш нарынхаа одоо заах арга хэрэглүүнтхүүн кабинетийн байгуулж өгөхдөл энэ жил орон нутгийн төсвөөс 500 гаруй сая төгрөгийг хуваарлан хэрэгжих шатанда явж байна. Бид нар цаашдаа жил жилдээ энэ хэмжээний хөрөнгө оруулалтыг бас бууруулахгүйгээр боловсролын салбартаа жил жилдээ хөрөнгө оруулалтыг бас хийж явахыг зорж байгаа. Энэ бүгдийн үр дүнд сая бид нар нээлтэн дээр хэлсэн үндсэндээ боловсролын сургалтын чанараар Сүхбаатар аймаг Монгол улсын 21 аймагта 1-р байранд орох зорилтоо бид хамтдаа биелүүлж чадна гэдэгтээ итгэлтэй байна. Энэ зорилтыг биелүүлэхэд хичээн зүтгэж байгаа манай багш нараа урамшуулж байгаа залуучуудаа сургалтын үйл ажиллагааг чанартай зохион байгуулж хийж явж байгаа багш нартаа за мөн хичээж зүтгэж ажиллаж байгаа сурч байгаа бяцхан одоо сурагч дүү нартаа бүгдэнд нь та бүхэндээ
баярлалаа гэдгийг дахин хэлье. За мөнгөцөө даргаагаа урьж байна. Ингээд аймаг орон нутгта үе тэнгийнхаа найс нөхдийг бас одоо хошуучлан ажилласан нийт одоо 800 оноо авсан сурагчдаа мөн тэднийг бэлтгэсэн нийт багш нартаа аймаг орон нутгийн зүгээс бас ийм одоо талархал урамшил өгье гэж ингэж ярьж бодож байгаа. За мөн манай багш нарыг маань бас ийм том хөрөнгө оруулалт хийж урамшуулж байгаа нэг мөрөөдлийнхөө залуучуудад бид нар бас ийм аймаг орон нутгийнхаа нэрийн өмнөөс нийт багш нар сурагчдынхаа нэрийн өмнөөс бас ийм талархал хадгаруулъя гэж шийдсэн юм аа. Ингээд мөнхцөө даргаагийн талархлыг уушид танилцуулна гэж урьж байна. За өнөөдөр үнэхээр их сэтгэл догдолсон Сүхбаатар аймгийн боловсрол энэ оюун хүчээ дайчилдаг багш нарыг маш томоор урамшуулсан юм сайхан арга хэмжээ болж байна. Тэгээ энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа Сүхбаатар нэг мөрөөдлийн хамт олонд талархал хадгалуулахаар ингэж шийдвэрлсэн байгаа. За талархал Сүхбаатар нэг мөрөөдөл төрийн бас байгууллагын хамт олонд төрлөх Сүхбаатар нутгийнхаа боловсролын чанарыг улс аймгийн түвшинд ахиулан багш суур бүрэн дунд боловсролын сургалтын хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлэх, багш удирдах ажилтныг хүн хөгжүүлэх үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэн тэргуун туршлага, шинэ арга зүйг түгээн дэлгэрүүлэх, хүүхэд өсвөр үеийн оюуны боловсролд үнэтэй хувь нэмэр оруулж буй нутгийн залуус та бүхэндээ талархаж ирээдүйд хийж бүтээх их үйлсэд тань өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөө. Сүхбаатар аймгийн засаг дарга Эм Мэдрбат Баруурт 2021 оны 9 сарын 1 ингээд Сүхбаатар нэг мөрөөдөл төрийн бас байгууллагын тэргүүн баяр хөөр таныг урьж байна. Бидний хичээл сургалтын үйл ажиллагаа мэдээж дэлхийд даяар тархсан цар тахлын үед амаргүй цаг хугацаанд үргэлжилсэн. За мөн эхэлж байна. Тэгээд энэ хугацаанд бас СТ ерөнхий шалгалтанд маш сайн бэлдэж амжилт үзүүлсэн багш нар олон хүүхдүүдийг шагнах захирамж бол өнөөдөр гарсан байгаа. За ингээд Монгол улс Сүхбаатар аймгийн засаг даргын захирамжийг танилцуулъя. 2021 оны 9 сарын 1-ний өдөр дугаар А570 Баруурт сум шагнах тухай Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 1-5-А 29-ийн 2 аймгийн засаг даргын 2021 оны 6-р сарын 21-ний өдрийн шагналын журам батлах тухай А381-р захирамжийг тус үндсэн захирамжлах нь 1. 2021 оны СТ ерөнхий шалгалтын дүнгээр Монгол хэлний хичээлээр 800 оноо авсан Баянгэр сумын ерөнхий боловсролын сургуулийн сурагч Э Будханд, Баруурт сумын ерөнхий боловсролын 1-р сургуулийн сурагч Ц Мишель, нийгмийн ухааны хичээлээр 800 оноо авсан Баянгэр сумын ерөнхий боловсролын сургуулийн сурагч Э Хонгорзул, математикийн хичээлээр 800 оноо авсан Баруурт сумын ерөнхий боловсролын 1-р сургуулийн сурагч Ж Анууч нарыг тус бүр 500 мянган төгрөгөөр бэлтгэсэн багш Эр Дэлгэр Зогт, Б Одон Чимэг, А Баярмаа, А Эрдэнэ 2 нарыг тус бүр 200 мянган төгрөгөөр шагнан сугай. За 2 шагналт шаардагдах дээрх хөрөнгийг засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгжүүлэх зарлаа санхүүжүүлэхийг санхүү төрийн сангийн хэлтэс Д ариун жаргал зөвшөөрсөг. Засаг дарга Эм Мэдрбат. За ингээд хүүхдүүдийн шагналыг За хүндэт Ж Ануужин танд Баруурт сумын ерөнхий боловсролын лаборатори 1-р сургуулийг амжилттай суралцсан төгсөж СТ ерөнхий шалгалтанд математикийн хичээлээр 800 оноо авч тэргуун магнит
жагсан тул 500 мянган төгрөгөөр шагнав. Сүхбаатар аймгийн засаг дарга энэ Идрот 2021 оны 9 сарын 1. За дараагийнх нь Баруурт сумын ерөнхий боловсролын лаборатори 1-р сургуулийг амжилттай суралцсан төгсөж, СТ ерөнхий шалгалтанд монгол хэлний хичээлээр 800 оноо авч тэргүү магнаа шалгарсан Ц. Мишель. За хүндэт бод ханд Баянгэр сумын ерөнхий боловсролын сургуулийг амжилттай суралцсан төгсөж, СТ ерөнхий шалгалтанд монгол хэлний хичээлээр 800 оноо авч тэргүү магнаа жагсан тул 500 мянган төгрөгөөр. Бод ханд араа эрэг байгаа л та. За мөн Баянгэр сумын ерөнхий боловсролын сургуулийг амжилттай суралцсан төгсөж, СТ ерөнхий шалгалтанд нийгмийн ухааны хичээлээр 800 оноо авч хүндэт хонгорцол байна. СТ ерөнхий шалгалтанд шавнараа амжилттай бэлтгэж өндөр оноо буюу 800 оноо дээдлийн оноог авсан шавнараа бэлтгэсэн багш нарыг шагнаж урамшуулах чинь. За хүндэт Эрдэнэбаяр багш танаа. СТ ерөнхий шалгалтанд сурагчтай амжилттай бэлтгэсэн шав Н.Ж. Анууч нь математикийн хичээлээр 800 оноо авч тэргүү магнаар жагсан тул өргөмжлөлт 200 мянган төгрөгөөр шагнав. Сүхбаатар аймгийн засаг дарга М. Идрот. Дараагийн багш Б. Одон Чимэг Баянлах сумын биш 1-р сургуулийн багш Б. Одон Чимэг. За Одон Чимэг багш маань Ц. Мишель гэх сурагчаа монгол хэлний хичээлээр 800 оноо авч тэргүү магнаа жагсаж мөн улсын дагуу шагнуулж байна. Баянгэр сумын ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ухааны багш Баярмаа багш мөн шагнасан байна. Баярмаа багш байна уу? За Баярмаа багш. За дараагийн багш мөн Баянгэр сумын ерөнхий боловсролын сургуулийн монгол хэлний багш Дэлгэр Зөгт багшийг урьж байна. За Дэлгэр Зөгт багшийн шав бод ханд маань монгол хэлний хичээлээр 800 оноо авсан байна. Бид нарыг 10 жил байхад ингэж явдаг байсан бол сайхан аа. Тэгэхээр би энэ торгон мөчид бас сая 1-р 10 жилийг 800 оноотойгоор дүүргэж чадсан, СТ ерөнхий шалгалтыг амжилттай өгсөн Орос улбаны улсын Санкт Петербургийн их сургуулийг одоо амжилттай авч чадсан Ануужин дүүгээ бас үгэлээсэй гэж хүсэж байна. Хон утгагүй 10 сард Монгол улсаасаа ингэж гараад ирэх юм дөө. Орос улбаны улс руу явах юм байна. Бүгдээрээс нэг сайхан баяр хүргэчээ.
Юуны өмнө цугларсан багш сурагчдаа бүгдэнд нь хичээлийн шинжилгээний баярын мэндийг хүргэе. Тэгээд 800 авч чадсандаа үнэхээр их баяртай. Тэгээд энэ 800 оноо маань авахад тусалж хичээлийг маань бүгдийг зааж өгсөн багш нартаа баярлалаа. Тэгээд тусалж дэмжижсэн хүмүүстээ баярлалаа. За дүүдээ амжилт хүсье. Оросын холбооны улс бол их том хөрх айл. Тэр дундаа Санкт-Петербург хот бол гайхалтай хот. Энэ их сургуулийг аханд амжилттай дүүргээд эргээд эх орондоо ирж ажиллаарай. Тэр дундаа Сүхбаатар аймагтай ажиллахыг хичээгээрэй. Тийм ээ. Дүүдээ амжилт хүсье. Тэ баярлалаа. Ингээд сая шагнад гардан авсан багш нар заамун одоо манай аймгийн одоо Сударгаас ард улсын шагналыг авсан мөн эрхэм зочдод зориулж дараагийнхаа бас эрхэм уран бүтээлчид хайснаар хөл бэлэн боллоо. Ингээд би та бүхний өмнө монголчууд ер нь авьяастай юм. Монголчууд маш авьяастай, дасан зохицох чадвартай ийм хүмүүсийг монголчууд гэдэг. Тэгэхээр саяхан болсон дэлхийн шоу бас Монгол болсон Voice нэртэй шоу. Энэ шоуны шилдэг оролцогчоор шалгарсан дуучин Дашнимыгаан тайзнаа хүндэтгэн өрж хүлээн авна уу? За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн сайхан гайхалтай үдшийн мэндийг өргөн дэвшүүлье. Тэгээд өнөөдөр энэ сайхан гайхалтай өдөр хичээлийн шинэ жилийг эхэлж байна. Энэ сайхан эрдэмтэн багш нар сайхан хүмүүс морлон саадсан байна. Та бүхэнд ажлын өндөр амжилт, азаж жаргал эрүүлэнг сайн сайхан бүхнийг хүсэн гэрөөгөө нэгэн сайхан дугаар та бүхэндээ дууны мэдлэгээ өргөн дэвшүүлье. Хаурин За баярлалаа. Тэгээ үргэлжлүүлээд энэ сайхан өргөнд борлон саадсан бүх сайхан бүсгүйчүүдэд зориулаад бүсгүй дуу та бүхэндээ зориулсан өргөн барья. Бүгдээрээ сайхан хамтран дуулцгаая. Тэгээд эрчүүдтэй хамтран дуулъя. Бүсгүйчүүдэд зориулсан нэг сайхан алгад шиг бие биендээ зориулаад баярын мэнд хүргэе.
зүрхийг чинь яалаа инхри цайлэр бүсгүй мэ ингри чинь мартаж ядамгүй энэл насараби үгэж явахндэ хамтдаа Асгараад төгтдгүй нулимсийг чинь яалаа амьдрал таасан бүсгүй ахаг чи хүртэл мартаж ядамгүй арухан дурлалда шатаж явахндэ Usasa kalma si Bibi na zarulat. Hüseyin'in ciddi bayrağı durgi. Orada koltuğu bir Türkiye bir yerde. Hocumda çirsin bu sigime Arta kurtu no çıkarsa Hatoğun tavgında kansır yok önde За маш их баярлалаа. За тэгээ үргэлжлүүлээд бас та бүхний сайн мэддэг дуу та бүхэнтэйгээ сайхан хамтран дуулъя тэгээд. Манайх өшөө гоё чанга дуулна шүү одоо. Уртлын хэд гоё дуулж штэ ир залууч тий. Тэгээ та бүхнийхээ бүх сайхан ээжийн нэр зориулсан нэг сайхан ээжийн дуу бүгдээрээ сайхан хамтдаа дуулцгаая. Бүгдээрээ сайхан ээжийн нэртэй зориулсан нэг сайхан алга дэвшээ.
цаашаа. Сон олонныхоо хайрыг татсан миний ээж. Даштамда баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Үнэхээр бас нэг сайхан торго шиг дуулдаг залуу. 10 жилийн сургуульд байхад хамгийн анх мотивац авч ямар гоё залуу вэ? Би ийм хүн болох ёстой байна да гэж анхны биеийн тамирын багш хараад бодчихлаа. Ямар гоё залуу вэ? Хүн том хүн болоод ийм болох ёстой юм байна. Ийм бүсгүй дурлах ёстой байна гэж биологийн багшийг хараад дурлж явлаа. 10 жил шүү дээ тэр чинь. Жохон байсан. Амар гоё ихч хотод ингээд их сургуулаад өсөөд багшлаад ирчихсэн. Энэ дурсамжуудыг эргээд ярихад инээдтэй юм шиг мөртлөө хамгийн анхны одоо мотивац авч тийм ээ би яг энэ хүн шиг ийм цэмгэр ийм гоё залуу болох хэрэгтэй байна гэж ингэж ер нь багш нараад харж ойлгодод юм дөө. Тэгээд энэ дотор ч гэсэн Сүхбаатар аймгийн олон сайхан одоо багш нар олон монгол залуучууд сууж байна. Бүгдээрэнд дахин сайн сайхныг хүсье. Манай Сүхбаатарчууд бол эрттэй шүү. Эрттэй шүү. Би Сүхбаатарын олон ах нартай, олон найзуудтай ийм хүн болчихлаа. Одоо сүүлдээ Сүхбаатарын хүн шиг боллоо. Бараг нэг шинэ машин аваад би баярхуу сүүлдээ ууралж байгаа шүү дээ. Би энэ машиныхаа хамаг километрийг Сүхбаатарын явсаар байгаад дуусгалаа гэж. Би та бүхний нэгэн эрхэм хүнийг өрөө. Энэ хүнийг бас харж мотивац авч энэ хүний дуу хоолойг сонсох туртай, зоригтой, шийдэмгийн мундаг хүн энэ хүн бол улс шиг хурлын эрхэм гишүүн 80 Ганнибал таныг тайлснаа. Хүндэтгэн үрье. Үнэхээр бас 9 сарын 1 Монголын дэлхийн нэгэн одоо оюун ухааны хойнлыг эхэлдэг хичээлийн шинжлэх энэ сайхан өдрийн үдшийн мэндийг та бүхэнд хүргье. Сайн арга хэмжээнд орж ирээд Нобелийн шагнал, Оскарын шагнал, Грэмийн шагнал гардуулах ёслолын арга хэмжээнд зохион байгуулж байгаа юм шиг энэ залуучууд мөр үнэхээр энэ арга хэмжээг гоё зохион байгуулж байна. Үнэхээр гоё байна. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд Сүхбаатарын боловсрол, дэлхийн хэмжээнд Сүхбаатарын залуус оюун санаагаараа тэргүүлэх нэгэн одоо агшны гэрч болон бид нар сууж байгаадаа бас баяртай байна. Үнэхээр бид нар чадах байхаа. Ер нь одоо би бас өөрийнхөө мөрөөдлөөр манай сая идрээ дарга маань хэлсэн. Бид өнөөдөр нутаг орноо хөгжүүлэх хүсэл тэмүүлэлээр анхныхаа гарааг бас ажил амьдралынхаа гарааг багшийн ажиллаар эхлүүлж ялаа. Өнөөдөр би энэ танхим дотор миний багш сууж байна. Надтай хамт ажиллаж байсан багш нар маань байна. Миний шавнар хүртэл өнөөдөр шавнараа 800 оноор одоо бэлдсэн ийм хүүхдүүд, залуучууд маань ингээд байж байна. Өнөөдөр дэлхийн мундаг сургуулиудад, дэлхийн одоо сургуулиудад ерөнхийлөгчийн зарлиг өчтөр гарч ирэх шиг байлээ. 800 оноо авсан бүх хүүхдүүдэд бэлдэж чигаад нэгдсэн зохион байгуулалтаар одоо Монголын засгийн газар
дэлхийн боловсролыг эзэмшүүлье гэж бас ярьж байна. Энэ болгон бид зөвхөн одоо хөдөлмөрлөх биш, оюун санаагаа бид нар бас дэлхийд үнэлүүлэх энэ одоо том боломжийг нээж байна гэж харж байна. Тэгээ яалч өнөөдөр энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа. Би сая Баярхуугаас асуулаа л да. Энэ яг шилдэг багш шалгаруулах нийт одоо энэ төслийн одоо нийт төсөв хэд болж байгаа вэ гэсэн. Энэ 300 орчим сая төгрөг болж байгаа гэж. Энэ залуучууд үнэхээр ийм одоо их хэмжээний хөрөнгө оруулалтыг нутгийнхаа боловсрол, багш нарын чадвах энэ болгонд зарцуулж байгаад үнэхээр сэтгэл одоо үнэхээр хангалуун байна. Та бүхэндээ бас маш их баярлалаа гэдгээ бас хэлье. За тэгээд бас энэ гоё үдшиш байна. Тэгээд өнөөдөр бас өөрийн гэсэн өчөөхөн бэлэгтэй ирье гэж бас бодсон. Саяхан болсон эсэлтийн шалгалтын одоо дүнгээр манайхан үнэхээр бас жилээс ахиж ингэж явж байгаад бас талархалтай байгаа. Тэгээд энэ жилийн нийт одоо сургуулиуд дотроос сүүлийн 4 жил одоо амжилттай яг одоо хэвээр нь хадгалж энийг ахиулж чадсан сургууль бол Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сум юм а гэж тодорхойлогдсон байлаа. Тэгэхээр энэ удаагийн миний шагнал одоо хамт олныг биш тэр сургуулийн захирал Мажига гэдэг эмэгтэйг би ховынхаа зүгээс сая төгрөг бас одоо эдийн зүйлээр ингээд шагныг гэж хүссэн. Аливаа ажлыг хийхэд мэдээж хамт олон чухал, багш нар чухал. Тэгвэл менежер гэдэг нь бас энэ бүх асуудлуудын оройд нь явж энэ байгууллагыг одоо авч явдаг ийм одоо хүн. Би энд одоо сууж байгаа олон сайхан найзууд маань бас захирлууд хийдэг. Үнэхээр хүн болгол захирал хийгээд ярьдаг. Гэхдээ энэ ажлыг хүн болгон хийж бас чаддгүй юм аа. Энэ ажлыг чинь бас манлайлдаг, чадвартай ингээ удирддаг ийм хүмүүс хийдэг учраас энэ хүмүүс дотроос бас Баян Дэлгэр сумын одоо сургуулийн захирал Мажиг өөрийнхөө хувьяасаа одоо ингээд шагнахаар шийдсэн юм аа. За Мажиг захирал байхгүй ирээгүй юм шиг үлээ. Тэгээд боловсролын газрын дарга багнуудыг урьж энэ миний шагналыг дамжуулаад өгөөрэй гэж хүсэж байна. Өргөмжлөл тэгээ Мажиг сүрэн захиралтай Баян Дэлгэр сумын ерөнхий сургуулийн хамт олон нь жил бүрийн эзэлтийн ерөнхий шалгалтанд өндөр амжилт үзүүлж аймгийн хэмжээнд тогтмол эхний байруудад шалгарч байгаа тул танай хамт олон талархал илэрхийлж өргөмжлөл мөнгөн шагналаар шагнаж урамшууллаа. 2021-с 2022 оны хичээлийн жилд улам их амжилт гаргахыг хүсье. Монгол Улсын их хурлын гишүүн Наянтан Ганнибал гэсэн байна. Баяр хүргэе. Хамтлагийн өмнөөс Улсын хурлын гишүүн Ганнибал танд гүн талархал илэрхийлж байна. Манай энэ жилийн 2021 оны эсдийн ерөнхий шалгалтын сургуулиудын маань оноо хараахан гүйцэд гараагүй ч гэсэн урьдчилсан бидний тооцоолоор бол Баян Дэлгэрийн сургууль энэ жил дундаж оноогоор бол аймгийн сургуулиудыг манлайлсан байгаа. Энэ сайхан мэдээг хүргэе. За тэгээд сургууль маань 2800 оноо авсан бэлтгэсэн багш нар ирсэн байгаа. Та нартай ч гэсэн бас баяр хүргье. Манай Баян Дэлгэрийн сургууль 12 жилийн сургууль одоо том удаагүй боловч жил болгоны ялангуяа математикийн сургалтаар бол аймагтаа байнга эхний одоо 3 байранд ордог. Тэгээ энэ жил бол нийгмийн ухаан, англи хэлний хичээлүүд бас дээгүүр одоо орж ирсэн байна лээ. Ингээд дахин та бүхэнд баяр хүргэе. За дараа би нэг хоёр эрхэм бүсгүйг одоо ургах байна. Энэ Сүхбаатар аймагт үйл ажиллагаа явуулдаг Эрдэнийн босго гэж компани захирал Инхэ гэдэг бүсгүйг тайзан дээр өрье.
Өнөөдөр багш хүн за барилгачсан хүмүүс барилгаан бариад түүнийхээ чанарыг харж тэр бүтээгдэхүүнээрээ өөрийгөө илэрхийлдэг. Эмч хүмүүс эмчилсэн тэр хүмүүсээ одоо сайн эдгэж үгүй юу гэдгээ илэрхийлдэг. Зураач хүмүүс зураг нь хэр сайхан зурсан бэ гэж. Үнэхээр багш хүний бүтээгдэхүүн бол шавнар юм аа. Тэг өнөөдөр та бүхний шавнар дундаа бас олон сайхан шавнар, олон сайхан сургуулийг авсан. Тэгээ манай Эрдэнийн босог компани энэ удаа нийгмийн одоо хариуцлагынхаа хүрээнд бас гишүүн санал тавьж анагаахын дэд сургуульд авсан одоо бас тодорхой хэмжээнд тэтгэлэг хэрэгтэй. Тэр одоо 3 одоо оюутны сургуулийн төлбөрийг төгсөн төгсөл нь даая гэж. Дээрээс нь бас нэгийг нэмж байгаамаа. Тэр нь болохоор өнөөдөр Монгол улсын хэмжээнд дэлхийн одоо хөгжлбөл одоо IT те мэдээллийн 90-100-д байгаа. Тэгэхээр нэг хүүхдийг бас энэ нутагтаа ирээсэ бас тэтгэлгээр нь тэр сургаад ингээд нэг хүүхдийг одоо IT-ийн чиглэлээр сурж байгаа нэг хүүхдийн тэтгэлгийг бас бүтэн одоо суралцсан төгсөл нь одоо даая гэдгээ хэлсэн юм аа. За дараагийн нэг бүсгүйг өрье. Монгол Жуанли компани захирал Чудэнжи. За эдний Монгол Жуанли компани болохоор уулуурхайн ашиглалтын чиглэлээр сурж байгаа нэг оюутныг одоо төгсөл нь бүрэн одоо төгсөн төгсдөл төлбөрийн бүрэн хариуцъя гэдгээ илэрхийлсэн байгаа. Өнөөдөр бас энэ үйл ажиллагааг болно. Мөн төвшин ширээ сумын хам бүрүүд гэдэг залуу уулуурхайн ашиглалтын ангийг энэ жил 4-р курс төгсгий. Тэр залуугийн одоо сургуулийн төлбөрийг төлж бас өөрийнхөө компанид одоо ажиллуулахаар ингээд өрсөн баг. Тэгэнгүүт би нэг 2 бүсгүйтэй зогсож байгаас энэ ингээд эмэгтэй хүмүүс бас ингээд ийм нийгмийн хариуцлага энэ ингээд дандаа дотроо бодож явдаг энэ асуудлууд нь яг одоо уржигдэрхэн бид 3 хоногийн өмнө бидэд нэг тааралдаад хоол идээд ингэж суугаад энэ асуудлууд өөрсдөөс нь гараа. Тэгээ аймгийнхандаа боловсролын газартаа хилээд, тамгын газартаа хилээд яг ийм чиглэлийн хүүхдүүдэд бэлдээд бид энэ богино хугацаанд энэ асуудлуудаа шийдсэн байгаа. Тэгээд за одоо одоо нөгөө хүн чинь нэг юм мод тарих юу хэмжлээ хэдэн буян байдгийг гэсэн. Гэхдээ энэ бүр том буян боловчлаа шүү. За Баруун Урт сумын ерөнхий боловсролын лаборатори 1-р сургуулийг амжилттай суралцсан төгсөж эсэлтийн ерөнхий шалгалтанд 675 688 оноо авч анагаахын шинжлэх ухааны их сургуульд их эмч мэргэжлэр элсэн суралцах болсон тул сургалтын төлбөрийг 6 жилийн хугацаанд бүрэн хариуцах батламжийг олгов. Эрдэнийн босог компани захирал Энхэ гэсэн байна. Баруун Урт хот 2021 оны 9 сарын 1-ний өдөр Ганбаатар уухтай эмүүжин таныг урьж байна. Танд баяр хүргэе. За миний дүү батламжаа гардан авна уу? Ямар гайхалтай сайхан мэдээ вэ? Сватарчууд гайхалтай хэмжтэй болж байна. Мөнх найрамд уухтай цогцолмоо танд Баруун Урт сумын ерөнхий боловсролын 2-р сургуулийг амжилттай суралцсан төгсөж эсэлтийн ерөнхий шалгалтанд 644 729 оноо авч анагаахын шинжлэх ухааны их сургуульд их эмч мэргэжлээр суралцах болсон тул сургалтын төлбөрийг 6 жилийн хугацаанд бүрэн хариуцах батламжийг олгов. Эрдэнийн босог компани захирал Энхэ гэсэн байна. Баяр хүргэе. За батламжаа гардан авна уу? Асуран авахтай амгалан заяа танд Мөнххан сумын ерөнхий боловсролын сургуулийг амжилттай суралцсан төгсөж эсэлтийн ерөнхий шалгалтанд 637 655 оноо авч анагаахын шинжлэх ухааны их сургуульд их эмч мэргэжлэр элсэн суралцах болсон тул сургалтын төлбөрийг 6 жилийн хугацаанд бүрэн хариуцах батламжийг олголоо. Эрдэнийн босог компани захирал Энхэ гэсэн байна. Баяр хүргэе.
Манай инхээ захирал бас кино урлагт маш их хайртай. Бас олон кинонд хөрөнгө оруулалт хийсэн мундаг үсгүй баяр хүргэе. За Батөршгийн Баярбаатар танд Түмэн цогц сумын ерөнхий боловсролын сургуулийг амжилттай суралцсан төгсөж эсэлтийн ерөнхий шалгалтанд 592-500 оноо авч Монгол Улсын их сургуулийн програм хангамжийн мэргэжлэр хэлсэн суралцах болсон тул сургалтын төлбөрийг 4 жилийн хугацаанд хариуцах батламжийг олголоо. Эрдэнэ бус компани захирал инхээ гисэн байна. Баяр хүргэе. Эрдэнэ мөнх хөвгтэй Зөрөгтбаатар танд Түмэн цогц сумын ерөнхий боловсролын сургуулийг амжилттай суралцсан төгсөж эсэлтийн ерөнхий шалгалтанд 700 оноо авч Монгол Улсын их сургуулийн уулуурхай ашиглалт газрын тосны инженерийн мэргэжлэр хэлсэн суралцах болсон тул сургалтын төлбөрийг 4 жилийн хугацаанд бүрэн хариуцах батламжийг олголоо. Монгол Жуанди компани захирал Жуданжи гисэн байна. Баяр хүргэе. Шагнал дагардаг оноо. За скватерчууд олон эмчнэртэй уулуурхай мэргэжлүүлэлтэй болж байгаа юм байна. Дээрээс нь миний дөнөр байж байгаа 6 ахад шүү заа юу. За манай инхээ бид нар бол эртний бас найзууд манай инхээгийн зүгээс Оросын улбаны улсын Санкт-Петербург хотод сургууль авсан манай ануучинд хувьяасаа бас 1 сая төгрөгийн шагналыг өгөхөр болсон байна. Миний дөө баяр хүргэе. За гарч ирээд эгчтэйгээ гар барьчихсан яхан дөө. За баяр хүргэе. Тэгээд замын зардалтаа юу очоод нөгөө оюутнуудын хармааны мөнгө гэж байдаг одоо тэрэндээ юу тийм ээ. Энд үсэн баяр хүргэе. За мэдээ гарч сайхан гар барьчих. Тамбатрын эмүүчин мөнгө дарамтын цогцлмаа Аасрангийн Амгалан заяа Батөршгийн Баярбаатар Эрдэнэ мөнхийн Зөрөгтбаатар нартаа сурлах хөтөлбөрийн өндөр амжилтыг хүсье. За Монгол Жуанди компани захирал Жуданжи Эрдэнэ бус компани захирал инхээ нартаа скватерчуудын нэрийн өмнөөс багш нарын нэрийн өмнөөс мянган оюутан залуучуудын нэрийн өмнөөс халуун баярыг хүргэе. Хадгаад өгч ирхэмжтэй. За Жуданжи захирлыг бас үгэлээсэй гэж хүсэж байна. Одоо 4 жилийн хугацаанд яг нөгөө намайг бол бас оюутан болж байхад манай нэг ах хуу миний төлбөрийн талыг л дааж ирсэн. Тухайд тэр үчи 472 мянга байлаа шүү дээ. Одоо бол оюутны төлбөр бараг 3-4 сая төгрөг болсон баг. Тэгээд хэм захирлыг баяр хүргэе өгөхөд хүсэж байна. За өнөөдрийн үндэсний сайхан арга хэмжээнд хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгч болон энд оролцож байгаа бүх оролцогч зохион байгуулагч нартаа энэ өдрийн халуун мэндийг хүргье. За манай компанийн хувьд бол Монгол Жуанди компани ер нь Сүхбаатар аймагт сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа. Доктортой үйл ажиллагаа явуулдаг юм компани. Тэгээд 2-3 хоногийн өмнө одоо Ганнибал гишүүнтэй бид санамсаргуу тааралдаад тэгээд одоо утсаар бас энэ сургалт хүүхдүүдийн сургалт сургууль боловсролын талаар ярьж байгаа мэдээллийг сонсоод бид бас өөрсдөө саналаа тавиад ингээ биднийг бас оролцуулаач энэ сайхан хүндтэй арга хэмжээнд оролцож эхэлье гэдэг энэ саналыг тавихад маш сайхан хүлээж авч энэ оролцох нөхцөл болцоог бүрдүүлж гисэн бас Ганнибал гишүүндээ баярлалаа. Тэгээд та бүхэнтэй цаашдаа урт хугацаанд байнга хамтарч ажиллах болно. Тэгээд энд маш сайхан одоо миний хувьд бол бас анх удаага энэ одоо Сүхбаатар аймгийн энэ сайхан зааланд орж ирж энэ арга хэмжээнд оролцож байна. Үнэхээр одоо гайхалтай одоо хэлэх үг алга баяр хөдөө бас баяр хүргэе. Энэ сайхан бас үйл ажиллагааг бас эхлүүлж маш их хэмжээний одоо хөрөнгө оруулалтыг нутагтаа хийж байгаа танд бас цаашлах ажилд амжилт хүсье. Баярлалаа та бүхэнд. За эрхэм захирлуудад баярлалаа. Манай инхээ бас
их юм ярьдгүй маа. Тэгээ намайг ярьчих гэдэг. Найз болохоор намайг тэгээд үт юм. Тэгээд Насда баяр хүргэе. Энэ бол маш том хөрөнгө оруулалт та. Баярлалаа. Ингээд таазнаас Сүхбаатар нэг мөрөдөл төрийн бас байгууллагын удирдагчдын өвлийн гишүүд болох Отгонбаатар, Баярхуу, Баярхуу бас мөн хоёр нарыг таазнаа хүндэтгэх мөрөөр ярих гэж байна. За бүгдд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За бид нэр 2004 онд 1-р 10 жилиг 10-ын Б анги төгсөжсэн. Тэгээд оюун цэцэг багштай бас талархал илэрхийлэх гээд ингээ гараад ирсэн байгаа. Тэгээд олон шавь нарын төлөөлөл болгоод өнөөдөр манай Отгонбаатар үйлдвэр хуваарь бизнес гэдэг үйлдвэрийн захирал байгаа. Манай Баярхуу Эстэ дизайн ерөнхий санхүүж байгаа. Манай Эрдэнэт Гахан банкнд ажилладаг байгаа. Менежер Хүлэгш бизнес хөгжил хариуцсан менежер захирлан байна. Би санхүү эдийн засгийн сургуулийн маркетингийн ахлах багш байгаа. Тэгээд багштай бид нар талархлаа илэрхийлэх боломж олох одоо ийм боломжийг олж байгаад бас их баяртай байна. Хувийнхаа зүгээс бид нар аль бяцхан бэлэг өгөх гээд энэ дээр гараад ирсэн байгаа. Тэгээ бидэнд оюуны одоо хөрөнгө оруулалт хийсч энэ маш үн цэнтэй байсан гэдгийг бас багштай хэлэхэд хамгийн их одоо таатай байна. Тэгээд сайн багшийн гар дээр маргаашийн нар манддаг юм аа. Багшаа та гараад ирнэ үү? Дандаа бид нар хайртай шүү. Олон шавь нарын төлөөллөөс тийм ээ. жилийн багш бол хамгийн одоо дотны хамгийн анхны одоо намайг хамгийн их юм зааж гисэн хамгийн дотны хүн байдаг. Тэгээд 10 жилийнхаа багштай бас хүндэтгэл үзүүлж авах шиг байна. Баярлалаа. Ингээд та бүхнийхээ дараагийнхаа нэг хэрхэн төчлийг тайзнаа ороход бэлэн боллоо. Ингээд та бүхний өмнө Сүхбаатар аймгийн боловсрол соёлын удирдах газрын дарга хадагтай байгальмаа таныг тайзнаа хүртэн урьж үгэлнүү хэмээн таныг хүргье. Үнэхээр одоо маш их сэтгэл хангалуун. Тэгээд олон жил 9 сарын 1-ийг угтчихсэн. Гэхдээ энэ жилийн 9-р сарын 1 бол миний хувьд, бидний хувьд, манай салбарынхны хувьд бол гайхамшигтай сайхан олон сюрпризээр дүүрэн юм гоё 9 сарын 1 байна. За ингээд энэ цугласан та бүхэндээ бүгдээрэнд нь Монгол улсад боловсролын байгуул буюу анхны сургууль үүсэж үе таалгаа нээсний 100 жил буюу 100 дахь хичээлийн жилийн баярын мэндийг бүх энд байгаа багш нартаа төгсөгчдөө төшүүлж байна. Тэгэд их олон хүнд одоо би баяр хүргэмээр байна, талархлаа илэрхийлмээр байна. Ямар ч хэлсэн Сүхбаатар аймгийнхаа нийт багш нар боловсролын салбарт ажиллаж байгаа бүх хүмүүсийг төлөөлөн хамгийн ихэнд би Сүхбаатар нэг мөрөөдөл төрийн бас байгууллагын залуучуудаа та бүхэн бүгдэнд чин сэтгэлийн талархлаа илэрхийлж байна. Бид нар анх жил гарны өмнө энэ одоо санаа гаргахад нь миний хувьд бол би бараг надад бол нэлээд тийм сюрприз тэгээд бас их шок байсан. За одоо энэ том болцлыг яаж хангах вэ? Яаж аймгаа одоо 21 аймгийн Яшин дүнг одоо эхний 10 дотор оруулж ирэх үү? Дараагийн жилд та 5 6-аар төхөөрэй. Тэгээд 3 дахь жилээс нь хэдүүлээ.
эхний байруудад орох ийм л одоо зорилго байна гэж хэлэхэд нь бол айжилсан. За тухайн үед бол манай боловсролын эсдийн ерөнхий шалгалтын оноо бол 17 дугаар байранд байсан. За манай аймаг бол бас их савлдаг, зарим жил сайн, зарим жил одоо доошоо орох юм байдал байсан. Ингээд 18, 19 онд бол бид нар 17, 18 дугаар байранд явж исэн. За ингээд залуучуудынхаа энэ сайхан санаачлагыг үнэхээр бид нар бол маш сайн хүлээж авсан. Бидэнд маш их итгэл, нэг талдаа бол багш нарт маань маш том уран болсон. Бүх багш нарын маань сэтгэл сэргсэн. Өө ин чи ямар мундаг юм бэ? Бид нар одоо ийм гоё шавнар маань төгсөгчд маань ийм сайхан санаа гаргаж байгаа. Зүтгээд үзье, бүгдээрээ зүтгэнэ гэд. Бүх багш нар энд ганцхан ээш бэлдэгдэг багш нар биш. Бүгдээрээ бид нар одоо ингэж сэтгэл нэгдүгээрт урам авсан. За хоёрдугаарт бол бидэрт маш их итгэл төрүүлсэн. За бид хүчээ үзье. Ард нь биднийг дэмжих юм хүмүүс байна. Ер нь одоо яагаад бид чинь энэ сайн зүтгэж болохгүй байгаа вэ гэсэн ийм одоо олон санаануудыг бид нар төрүүлсэн. Ингээд бид нар ямар ч байсан зорьсондоо хүрч салбараараа зүтгэсэн. Өнөөдөр 800 оноо авч одоо амжилт гаргаж байгаа хүүхдүүдэд багаас нь эхлээл хичээлийн заасан бүх багш нарын хүчин чармал тэнд бас явж байгаа. Ингээд бид нар 2020 оны эсдийн ерөнхий шалгалтанд эхний 10-т орчихсан гэж маш их хүчээсэн. Гэтэл бид нар яг одоо хэмжээст оноогоор бас 6-ад гарч ирсэн. Ингээ 10 хичээлийн дундаж оноогоор бол 3-р гарч ирсэн 21 аймагаас. За энэ жилийн үед бол бидний одоо урьдчилсан байдлаар бас 6-р байгаа. Ингээ анхны онооны дунджаар бол одоогоор манай аймаг бас 2-р явж байгаа. Тэгэхээр энэ оноо одоо гаргаж байгаа үнэлгээнүүд бол бас янз янз байдаг учраас яаж өөрчлөгдөхийг мэдэхгүй ер нь нэг хөрчлөлт орохгүй хаа гэж бодож байна. За ингээд бид нар 20 оны эсдийн ерөнхий шалгалтанд 2800 оноотой байсан. За энэ жил бид нар 4 болсон. Тэгэхээр би ямар ч байсан биднэрт итгэл өгсөн, энэний хариуд зүтгэж байгаа энэ олон зуун багш нарынхаа тэр баярлсан сэтгэлийг та бүхэндээ илэрхийлж маш их баярлж байгаагаа дахин илэрхийлье. Ийм сайхан шавнартай, ийм сайхан төгсөгчдөөрөө манай боловсролын салбар бид бүгдээрээ баярлж байна. Миний залуучууд бол одоо энэ зохион байгуулж байгаа залуучууд бүгд л одоо бидний шавнар тэр төгсөгчд байгаа. Маш их баярлж байна. Та нар бол зөвхөн Сүхбаатар аймагт биш Монгол даяараа маш сайхан үлгэр дуурайлыг үзүүлж байгаа. Та бүхний энэ гаргасан санаачлагыг сонсоод л хажуудлын аймаг хүмүүс одоо 21 аймгийнхан маш их гайхаж байгаа. Ямар мундаг санаачлага вэ гэж баярлж байгаа. За дараагийн би баярлж байгаа одоо салбарынхаа нийт хүмүүсийн өмнөөс улсын их хурлын гишүүн Ганибал танд саяны одоо энэ шагналыг хүүхдүүдийн манд итгэсэн багш нарын дараагийн одоо Сүхбаатар аймгийн чадвартай сайн боловсон хүчнийг бэлтгэхэд үнэхээр их дэмждэг өгч байгаа компани захирлуудаа та бүхэндээ бас төгсөгчдийнхээ өмнөөс баярлж байна. Баяр хүргье. Ингээд энэ одоо тэтгэлгийг авж байгаа хүүхдүүд маань амжилттай суралцаад Сүхбаатар аймагтаа ирж та бүхнийг хөдөлмөрлөө гэдэг одоо итгэж байна. За хүүхдүүд маань бүгдээрээ чадлынхаа яриаар одоо сайн хичээлээ одоо чармааж өндөр оноо авсан хүүхдүүд байгаа. За тэгээд 800 оноо авсан хүүхдүүд болон багш нартаа бас баярлж байна. Манай 800 оноо авсан хүүхдүүд дотроос Мишель маань Монгол Улсын боловсролын их сургуулийн монгол хэлний багшийг сонгосон байгаа гэж баяртай илэрхийлье. Манай 13 оноос хойш 800 оноо авж байгаа хүүхдүүд бас байгаа зөндөө олон байгаа. Энэ хүүхдүүд маань дийлэнх нь боловсролын их сургуулийг сонгосон төрүүчээсээ төгсөж ирээд 2 дахь жилдээ багшилж байгаа. Манай нийгмийн ухааны багшлаас ихтэй багш нар байж байгаа. За мөн одоо 2013-4 оноос хойш хамгийн өндөр оноотой Японд одоо мянган инженерээр хамгийн одоо толгой оюутнууд маань суралцаж одоо 20-од оюутан байгаа. Тэрний төрүүчээс нь бас ирээд бас аймагтаа ажиллаж байгаа. Энэ мэтлэнгээр та нар маань амжилттай сайн суралцаад орон нутагтаа ирж ажиллаарэ гэж бас та бүхэндээ хүсэж байна. За дараа нь бол бас засаг дарга орлогч нартаа талархал илэрхийлье. Бүгдээрээ багш учраас боловсролын салбарын нарийн ширээнийг маш сайн ойлгодог, дэмждэг. Анх удаага бид нар одоо Сүхбаатар аймгийн орон нутгийн дэмжлэгээр 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг энэ одоо 21 онд бид нар авч чадсан. За ингээд дараагийн он жилүүдэд одоо бидний санал бэлэн болцсон байгаа удахгүй танилцуулна. Дараагийн 22 онд одоо бид нар ямар том дэмжлэг авах гэдгээ саналаа бид нар боловсруулсан байгаа.
За энэ мэтлэнгээр та бүхэндээ маш их одоо боловсролыг хөгжүүлэх үйлсэд хувь нэмрээ оруулж та бүхэнд маш их баярлж байна. Ингээд хүүхдүүдэд бэлтгэж байгаа, хөдөлмөртэй амжилт гаргаж байгаа, залуучуудаа итгэлийг одоо хэрэгжүүлэхийн төлөө зүтгэж байгаа энд ирсэн шагнал авсан бүх багш нар, сургуулийн захирлууд та бүхэндээ бас талархал илэрхийлье. Энэ одоо хүмүүсийн амжилт бол ганцхан үнээс шалтгаалдаггүй. Маш олон удирдлагын бүтцээс тэр чиглүүлж байгаа үр дүнгээс шалтгаалдаг. Ингээд боловсрол соёл урлагийн газрын мэрэгчлүүдтэй ялангуяа одоо сүүлийн жилүүдэд улсад толгой зогсож байгаа манай Монгол хэлний мэрэгчлэн амар туяа англи хэл, орос хэлний мэрэгчлэн алдармаар ирсэн байгаа. Эдгээр маань сүүлийн жилүүдэд маш сайн одоо оноо баалуудыг ахиулж багш нарыгаа чиглүүлж ажиллаж байгаа. За ингээд бүх энд байгаа хүмүүстэй бүгдэнд нь та бүхэндээ маш их талархаж байгаа илэрхийлж байна. Үнэхээр баяртай байна. Үнэхээр гайхамшигтай 9 сарын 1 байна. За ингээд Сүхбаатарын боловсролын газар болон манай сургуулийн захирлуудаас Сүхбаатар нэг мөрөөдөл багийн хамт олон та бүхэнд талархал дурсгалын зүйл гардуулж өгье. Сүхбаатар нэг мөрөөдөл төрөмс байгууллагын хамт олон Сүхбаатар аймгийн боловсролын салбарт үнэтэй хувь нэмрээ оруулж, багшийн хөдөлмөр ур чадварыг үнэлэх, сургалтын чанарт ахиц дэвшил гаргах, дэмжлэг үзүүлэх, чанартай сургалт чадварлаг баг хамт олон бий болохыг зорин хамтран ажиллаж буй та бүхэнд мянган багш сурагчдынхаа нэрийн өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлье. Нутгаа зорьсон үйлс бүхэн нь амжилттай дүүрэн байж бидний хамтын ажиллагаа тэргүүн игнэнд байх болтугай. За энэ одоо талархал дээр бол та бүхний өнгөрсөн жилүүдэд бид нартай хамт одоо энэ ажлыг зохион байгуулжсэн зургнуудыг бас баярлуулсан байгаа. За ингээд та нартай маш их баярлалаа. Гардуулж өгье. За түүнээс гадна манай захирлууд бас сургуулийн маань захирлууд та бүхэнд энэ сайхан одоо нутгийн уран бүтээлчийн зургийг өгж байгаа. Энэ бол манай одоо нэрт зураач дүүрэн төгсөн юм. Бүтээл байгаа. Дүүрэн төгсөлтөд би өнөөдөр бас өөрөө чатаар холбогдсон. Тэгээ өөрийнх нь хамгийн сүүлд одоо сүүлийн үед бүтээж гаргаж ирсэн жинхэнэ оригинал одоо энэ зургийг та бүхэндээ бас манай сургуулийн захирлууд гартуулж өгч байгаамаа. Баярлалаа та нартай. Энэ оройг зөвхөн биднэрт зориулж ийм сайхан зохион байгуулалтаар зохион байгуулж байгаа. Биднэрт бас найз нарыгаа дагж ирсэн сайхан уран бүтээлчид, дуучид, хөтлөгчид та бүхэндээ бас олон багш нарынхаа өмнөөс баярсан талархлаа илэрхийлье. За ингээд хамгийн сүүлийн одоо шагнал гардуулах бэлэг боллоо. За ингээд шагналыг гардуулах хэмээн тайзнаа Монгол Улсын их хурлын гишүүн Канибал, Сүхбаатар аймгийн засаг дарга ноён Идэрбат, за Сүхбаатар аймгийн боловсрол соёлын удирдах газрын дарга Байгалмаа, Сүхбаатар нэг мөрөөл төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн IDC группийн хөтлөгч Баярхүү, Сүхбаатар нэг мөрөөл төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн Отгонбаатар, за багш Эрдэнэ нарыг тайзнаа хүндэтгэн өрж байна. Ингээд одоо сүүлийнхээ багш нарын шагналыг хамтдаа гардуулах бэлэн боллоо. Баруун сумын 3 дугаар сургуулийн гадаад хэлний багш Гэрэл Чимэг танд баяр хүргэе. За та шагналаа гардаг авно. За Батламж 3 сая төгрөгийн шагналыг танд гардуулж байна. За баруун урт сумын 2 дугаар сургуулийн гадаад хэлний багш Болормаа танд баяр хүргэе. Шагналаа гардаг авно. За баруун урт сумын 2 дугаар сургуулийн мэдээлэл зүйн багш Буд таныг өрж байна. Танд баяр хүргэе.
Сүхбаатар аймгийн Уулбаян сумын мэдээлэл зүйн багш Б. Оюун Жаргал танд баяр хүргэе. Баруун сумын 1-р сургуулийн химийн багш Н. Инх Туя баяр хүргэе. За манай хааш хоёр огийн багш ихтэй багш баяр хүргэе. Химийн элементээс нэг элементтэй үлдсэн шүү дээ би. Баяр хүргэе. Ямар ч гэсэн усаа олоод ууч чадхаар болсон. Багштай баяр хүргэе. За ингээд мөн одоо Батламж 3 сая төгрөгийг гардуулж байна. Баруун сумын 1-р сургуулийн физикийн багш Оюун Туя. За Оюун Туя багшийг шагналаа гардан авах нь хэмээн дайснаа хүндэтгэн хүргэе. За Батламж 3 сая төгрөгийг гардуулж байна. Сүхбаатар аймгийн Асгат сумын биологийн багш Ч. Ариун Цэцэг танд баяр хүргэе. Баруун сумын 4-р сургуулийн дуу хөгжмийн багш Баттуя манайхтай хамгийн ойрхон юм гарсан. Баттуя багш таныг шагнал гардуулан одоо гардан авах нь хэмээн урьж байна. Самон Батламж 3 сая төгрөгийг гардуулж байна. Баруун сумын 1-р сургуулийн биеийн тамирын багш Э. Соронзон Болт танд баяр хүргэе. Спортын мастер Соронзон Болт танд баяр хүргэе. За Баруун сумын 4-р сургуулийн газар зүйн багш М. Насан Жаргал танд баяр хүргэе. Баруун сумын 3-р сургуулийн нийгмийн ухааны багш Г. Гэрэл Цэцэг. За ингээд тус багш нартаа хатан баярыг хүргэе. Аз жаргал өрөөлийг сайн сайхан бүхнийг үсгээрэй. Шагналаа гардан авна уу? За ингээд дараах шагнал авсан зочдоос нэгэн эрхэм зочныг бас хөдөлгөн өрж үг хэлхийг хүсэж байна. Энэ хүн бол замун шилдэг багшаар шалгарсан Асгат сумын биологийн багш Ариун Цэцэг багшигаа сэтгэлдээ хуваалцж өгөх нүү хэмээн тайзнаа хүндэтгэн хүрье. Хүрэлцэн ирсэн Эрдэнэтэн багш та бүхэндээ хичээлийн шинжилгээний баярын мэнд хүргье. За би 2007 онд Монгол Улсын их сургуулийг биологийн багш мэргэжлэр төгсөөд төрлөх асах сумдаа ирж тасралтгүй одыг хүртэл ажиллаж байна. За энэ хугацаанд заа сургасан багш нар болон шавнартаа аз жаргал сайн сайхныг хүсье. Та нар минь энэ амжилтанд хүрэхэд үнэхээр нөлөөсөн шүү. Хань ижил үр хүүхдүүддээ баярлалаа гэж хэлмээр байна. Өнөөдөр асгаччууд салют бодуулж байгаа маань да. Баярлалаа багш та. За ингээд эрхэм багш нараа
зогсохыг хүсэж байна. Тэгээ манай удирдлагуудыг урагшаа зогсож байгаа. Бас нэг ковидын нөхцөл байдал учраас холидын зураг авах болохгүй их төвөгтэй болчихсон. Та бүхэн зураг дуусгалтын зураг татуулахыг хүсье. За тэндээс голос камер хараарай. Багш гэдэг. За баярлалаа. Эрхэм зочдоо баярлалаа. Ингээ та бүхнийг дэлгэцэн дээр анхаарал хандуулахыг хүсье. Эрхэм зочдоо. Тэр анги дотор сууж байгаа нэг анги багш байлаа гэхэд тэр ангиг хамаарч байгаа 30 хүүхдийн нийт тэр багшаас маш их хамаардаг. Бүгдээрээ 2020 он гэхэд нэг босролтын үйлчлэгийг усын хэмжээний 21 аймагт Улаанбаатар хотод их хаалт болчихё. Тэрний төлөө тань маань хийдэг ажлаа хий, зарим нэг илүү одоо зүгээр гараад илүү юмудаа хийх байх. Бидний зүгээс бас болцоогоо гэж байна. Тэр бүгдээ хамтдаа 2020 он 5-10 орчиё. За өнөөдөр байдлаар ямар нэг үедээ явж байгаа бич учраас за 2021 он Монгол Улсын босролтын төвчнэрийн 5-10 орчиё. 2020 орончны дараа Монгол Улсын нэг орн босролыг олгодог. Тэр харин болж зөвлөж байна. Хамгийн шилдэг татвар тэгээд 5 сая төгрөгийн шагналыг бид гардуулах юм аа. Шилдэг барьцаас 5 сая төгрөгийн оромшил гардуулах. 25 багштай бид 3 сая төгрөгийн оромшил өгнө. Багш 516 багшаас нэг багшийг шалгаруулаад Сүхбаатар аймагт баруун хотод цааш 2 хүн байдаг гинэ. Нэг. За энэ орой хүрэлцээрсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд Сүхбаатарын мөрөдлөгийн одоо 2019 оноос хойш Сүхбаатар аймагта олон үйл ажиллагаа явуулахаар эхлээд олон залуучуудыг хамруулад Улаанбаатар хотод анхныхаа уулзалтыг зохион байгуулж байсан. За тэгээд тэрнээс хойш бид Сүхбаатар аймгийнхаа боловсролт тус нэлээдгүй арга хэмжээ ажлыг зохион байгуулъя гэдэг санаа санаачлагыг гаргаад явж байна. Тэгээд бид нар энэ шилдэг шалгаруулах 2020 төслийн арга хэмжээндээ бид нар шалгаруулалтыг хөндлөнгийн байгууллагууд ажиллуулж байгаа. Тэгээ хөндлөнгийн байгууллагаас хөтөлбөр гарган, журам гарган нийт 26 багш болон 5 менежер, 5 захирлыг шалгаруулсан байгаа. За 2 дугаар шатндаа бид 26 багш маань тус журмынхаа дагуу өрсөлдөөд шилдэг багш маань 2 өрөө байр авахар байгаа. За тэгээд бид нар энэ шалгаруулалтаа энэ оны 11 сард хийхээр төлөвлөд байж байна. Ковидын үйл ажиллагаа бас хэрхийг сайн мэдэхгүй. Гэхдээ 11 сарда багтааж хийхийг бас нэлээд эрмэлзэж байна. Тэгээд мөн 5 захирал 5 менежер маань тус бүр 5 сая төгрөгийн мөнгөний шагналаа авахар байгаа. За тэгээд мөн бид нар 21-с 22 онд Монгол улстай шилдэг аймаг болох тав Ешэр болон бусад үзүүлэлтээр шилдэг аймаг болох зорилттой ажиллаж байна. Тэгээд бүх багш нар маань бас хичээж ажиллаарай. Бид нар бас хичээж дэмжиж ажилланаа. Та бүхэндээ баярлалаа. За нэг. За отгоо маань хэллээ. Би 2019 оны бичлэгийг сануулъя гэж одоо тавьсан. 2019 оны 11 сард бид нар ирээ. Түрүүнд байгаль багш нь бидний зургийг дурсах хичээлээ. Яг тийм үйл ажиллагаа болоод ярьж ирсэн. За хэдlээ энд нэг 10 хэдэд байгаа. За нэг 10 дотор орно шүү 20 онд. За 21 онд хэдlээ нэг 5 дотор 22 онд ер нь нэгт орно гэж зорилго тавьж шүү гэд бид нар ярьж ирсэн. Ингээд 4-5 зулаа сууц.
Тэг өнөөдөр тэр зорилготой ойртсон багш нарт бас баярлалаа. Энэ үе бидний ажил хийж байгаа бидний хувьд та нарын маань хичээл зүтгэл гарч байгаа үр дүн бол биднэрт өгж байгаа хамгийн том уран байд юм аа. Тэгээ та бүхэндээ бас баярлалаа гэдгийг аль биесээр хэлье. За их тэр нөгөө ковидын нөлөөгөөр мэдээж 2020 оны шалгаруулалтынхаа эхний шатыг хийлээ. За одоо 2 дугаар шат нь бол 11 сард багш нар заах аргаараа өрсөлдөж саяны шагнал авсан 24 багш манд байх шиг байсан. 2 багш маань нөгөө ковидоос хамаарад ирч чадаагүй. 1-р сургуулийн багш байгаа, онгоны багш байгаа. Бас хамаарад ирч чадаагүй байгаа. Тэр 2 багш маань тэгээд шагналын нөхөн гардуулах болно. 3 багш байгаа. Сая 23 багш авсан. За тэгээд өнөөдөр бас дараагийн юм зарлахгүй болохгүй. Бид нар дараагийн бэлгээ задлах гэж байна. Энэ бол 2021-ээс 2022 оны хичээлийн жилд бидний зүгээс ямар урамшуул зарлах вэ гэдгээ одоо задлая. Тайзан дээрээс. За тэгээд энэ жил бол бид нар 2020 оных маань явсараа сунжирсаад 21 онд шилдэг 26 багшаа шалгаруулсан. Тэгээ мөн одоо 26 багшаа шилдэг маань шалгараад 2 байр бар урт хотод 2 байр нь бэлэн байж байгаа. Эзнээ үлээгээд байж байгаа мор гэдэг шиг бэлэн байж байгаа. Тийм учраас багш нар маань удахгүй өрсөлдөө шалгараад авах болно. За 2021-ээс 2022 оны хичээлийн жилд бид нар багш нартай ямар урамшуул зарласан бэ гэхлээр нийт эхний шатнд 40 багшийг шалгаруулж урамшуулах болно. 3 сая төгрөгөөр. 2 дугаар шатнд болохоор мөн 2 байрны төлөө шалгарсан 40 багш маань өрсөлдөх юм аа. За ийм урамшууллыг энэ жил зарлж байгаа. Тэгээс энэ тайзан дээрээс бас товчхон юм хэлэхэд манай өвөө эмээ маань багш байсан. Манай эгч багш. Тэгээ багш хүний хөдөлмөрийг би өөрийнхөө зүгээс бол бас бодд юм аа. Их сонин хөдөлмөр. Яг одоо хийж байгаа зүйлтэйгээ бол авж байгаа цалин өсмөс нийцнэ гэж бол тийм ойлголт байхгүй л дээ. Яагаад гэвэл хүнийг бүтээж байгаа хүмүүс байхгүй юу? Тэр хүн бүтээж байгаа хүмүүс хандлал нь одоо жишээлбэл хангалттай хэмжээний цалин урамшуул өгч чадахгүй мэлээ. Гэхдээ бид өчүүхэн зүйлээр ч гэсэн өөрсдийн чадах зүйлээр ч гэсэн та бүхэндээ хүч урам нэмхийг хүсдэг юм шүү. Түрүүн нээлт хийж ахт хэлжсэн. Бүгдээрээ 2022 он гэхэд Сүхбаатар аймаг маань за 22 он 23 он гэхэд одоо бид нарт ирээдүйд дахиад 2-3 жил байна ойрын хугацааны төлөвлөгөө. Ойрын хугацааны төлөвлөгөөнд Сүхбаатар аймаг Монгол улсад 1 номерын боловсрол олгодог аймаг болёо. Бүгдээрээ хичээцгээе. Бидний зүгээс чадах бүхнээ энэ та бүхэн хичээдгээрэй. За ингээд өнөөдрийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Бидэнтэй одоо отгоо битүүртэй хамтран зүтгэдэг Сүхбаатар нэг мөрөөдлийн түрүүн тайзан дээр гарсан залуучууд болон өөр зөндөө залуучууд байгаа. Тэр залуучуудаа бүгдэнд нь баярлалаа. Өөрсдийн цаг заваа, сэтгэл зүрхээ, хөрөнгө мөнгөө зарцуулж байгаа энэ залуучуудаа баярлж байна. Сүхбаатарчууд бас түрүүн би хараад маш их баярлж ирсэн зүйлүүд Сүхбаатар аймгийн засаг дарга, төлөөлөл бүхий гишүүн нь тэгээ энд нэгдэж болох бүх хүмүүс боловсрол гэдэг нэг цэг дээр нэгдсэн байгааг харлаад үнэхээр их баярлалаа. Бүх хүн ч баярлж байна. Сүхбаатар аймгийн боловсролын салбарын ирээдүйн үнэхээр гэрэлтэй байна гэдгийг бол олж харж байна. Биднэрт маш том урам өглөө. Та бүхэндээ баярлалаа. Тэгээд өнөөдрийн албан ёсны арга хэмжээ хаасныг мэдгэж байна. За. Үргэлж үнэгүй ирж хөдөлж алтан шагаадаа баярлалаа гэж хэлэхгүй юм чи те. Энэ нөгөө манай найз охин намайг тэгж байхгүй. Би энэ бүх арга хэмжээ үнэгүй хөдөлж байгаа байхгүй. Тэгээд тааш надад баярлах хэрэгтэй бас. Таагаас. Багш нартай баярлалаа. Манай ээж бас багш. Манай ээж багангийн багш. Би багшийн хүмүүжлэр багшийн хүүхдийн одоо нэг л амьдралаар л өссөн. Цалин баг. Тэ олон шилтгаан байдаг шүү дээ багш нарт. Гэхдээ багш нар хязгаарч ёо гэж хэлж үзээгүй. Хязгаарч үзээгүй. Харин багш нар бусдын хүүхдийн төлөө, тэдний ирээдүйн төлөө өөртөө байгаа бүх зүйлийг бусдад зориулдаг хүнийг багш гэдэг. Та бүхэндээ баяр хүргэе. Ингээд та бүхнийхээ мань Voice Show-ны шилдэг оролцогч дуучин оюугаа би тайзнаа өрж байна. Тэгээ өнөөдөр та бүхэндээ зориулж айдуугаар өргөн барихад бэлэн болоо хэрэг зөвшөөрөлтөй хүлээн авна уу?
өнөөдөр Сүхбаатар аймгийн Шилдэг багш шалгуулсан ёслолын арга хэмжээндээс Шилдэг багшаар шалгарсан Сүхбаатар аймгийн Дарга сумын Монгол хэлний багш Цэрмаатай уулзаж юун төрөнд тань хичээлийн шинжлэлийн баярын мэндийг хүргэе. Шилдэг багш бас сэтгэлдээ хуваалцахгүй юу? Энэ салбарт хэдэн жил ажиллаж байна? За баярлалаа. За боловсролын салбарт би 19 жилдээ ажиллаж байна. Тэгээд өнөөдөр 9 сарын 1 хүүхэд гэдэг хүүхэд ёо тэргүүлийн салбар боловсролын салбарыг дэмжиж аймгийн одоо Шилдэг багшийг шалгаруулах энэ уралдааныг зохион байгуулсан Сүхбаатар нэг мөрөдөл багийн хамт олон маш их баярлалаа. Тэгээд Шилдэг багшийг шалгаруулах энэ уралдаанд болохоор багш нарын одоо нэг жишээлийн боловсрол зэрэг одоо олон шалгуур үзүүлэлтээр шалгуулсан байгаа. Тэгээд энэ уралдаанд шалгасандаа маш их баяртай байна. Бүгдээрээ сайн байцгаана уу? Монгол улсад хамгийн хэрэгтэй боловсон хүчин бэлтгэдэг сургууль хүмүүжүүлэгч багш нартаа энэ өдрийн бас хичээлийн шинэ жилийн гал халуун баярын мэндийг хүргэе. Тэгээд цаашдаа Монгол улсдаа хамгийн хэрэгтэй боловсон хүчнийг та бүхэн минь бэлддэг шүү. Тэгээд өөр хүүхдүүд бидний эцэг эхчүүд бид нар та нартаа даатгадаг. Бүгдээр найрчлын өндөр амжилтыг хүсье. Улам их дэлхийд гарсан боловсон хүчнийг бий болгоорой гэж багш нартаас хүсмээр байна. Баярын мэндийг хүргэе. Өөрийгөө танилцуулахгүй юу? Намайг Зориг Цадар гэдэг Сүхбаатар аймгийн Маргал сумын 3 дахь өргөдөл сургуулийн 12 анги. За энэ жил ямар хичээлээр конкурсд байгаа вэ? Амжилттай сайн онцлогч гэдэг бас хэлдэг авлаа. Хим математик англи физик хичээлээр тийм 762 онд математик 698 оноо. Монгол улсын их сургууль 4 жилийн хугацаанд үнэгүй суралцах тэтгэлэг авсан. Мөнх жаргал гэх юм багш Сүхбаатар аймгийн Маргал сумын 3 дахь сургуулийн багш. Тэгээ бас мөсийн цэцгийн саран заяа багштай баярлалаа гэж хэлээ. Удаа энэ суманд багшлж байгаа нэрвэ багштай баярлалаа гэж хэлээ. Одоо суралцах боломжийг олгож байгаа. Тэгээд нэг мөрөдлийн хамт олонноос хадаж өгч хэлээрэй. Нэг мөрөд төрөмөс байгууллагаас одоо суралцах боломжийг олсон. Та бүхэнд олгож өгч шээ. Эдгээр хадаж өгч хэлээрэй. За бидний сурах хүмүүсийг дэмжиж ажиллаж байгаад баярлалаа. Цаашдаа ч гэсэн хичээж ажиллах болно. Тэгээд Сүхбаатар хотын нэрийг өндөр таргасан Шилдэг боловсон хүчин болно гэдэгт итгэлтэй байна. Одоо намартайгаа зодолж байна. За тэгээд багш нарын маань одоо ажлыг үнэлээд бидэнд урам өгөөд энэ сайхан үйл ажиллагаа зохион байгуулж байгаа Сүхбаатар нэг мөрөөдлийн залуустаа боловсрол соёл урлагийн газрын хамт олондоо мөн одоо энэ нийт шагнал авсан багш нартаа тийм ээ. За өөрийнхөө хамтран ажилладаг сургуулийн хамт олондоо хичээлийн шинэ жилийн баярын мэндийг мөн Монгол улсад боловсролын байгууллага үүсч өгсөний түүх 100 жилийн гал халуун мэндийг дэвшүүлээд бүгд
Бүхэн эрүүл их аль төрөл хамгийн сайн сайн хүсье өрөө. Баярлалаа. Би боловсролын салбарт 10 дахь жилдээ ажиллаж байна. За тэгээд манай Сүхбаатар аймгийн боловсролын салбарыг дэмжсэн Сүхбаатарын мөрөд төрийн бас байгууллагын залуустай маш их баярлалаа. За миний энэ амжилтыг гаргахад бидний бүтээгдэхүүн болсон шавнар маань тусал дэмжсэн арга гэрэлхэн за хамтран ажилладаг дөрөвдүгээр сургуулийнхаа удирдлагууд болон нийт багш нартай маш их баярлалаа. За ерөнхий шалгалтанд манай нэг энэ хичээлийн жил амжилттай ахиулан оролцсон байгаа. Тэгэхээр энэ амжилтаа жил жилээр улам илүү одоо ахиулахад энэ Сүхбаатар нэг мөрөд төрийн бас байгууллага маань одоо дэмжсэн байгаа. Тэгээд дахин та нартай маш их баярлалаа. За хүүхдүүд маань хамтран ажилладаг эцэг эхчүүд маань эцэг эхчүүдтэй бас их баярлалаа. За тэгээд шавнарын маань сурах үйлс нэгийг дардан бэгээ гэж байна. За чадах чинээгээр бэлтгэж байгаа. Миний үе тэнгийн болон надаас ахмад багш нар бас байгаа. За тэднээс суралцах зүйл маш их байгаа. Тэгээд хамт өрсөлдсөн шилдэг 26 багштай бас дараагийн 2 дугаар сэтний шалгаруулалт амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа бүгдээрэнд ажлын өндөр амжилт хүсье.